Эхний довтолгоог TLG түшиг багнаас эхлүүлэхээр болж байгаа юм байна. За, Сандерс орч ирээ бөмбөгөө авсан, хоёр цэцлэн аваад Эрмүүн төгссөн, Эрмүүн шуу 3-аас явуулсан, шидэлт амжилтгүй, амжилттай гэснээр онооны харьцаа 3-2. За, бөмбөгөө тойруулаад Чинбат. Бэлгүүн төгссөн, Бэлгүүн зай гараад ирсэн. Бэлгүүн 3-аас шид. За, Чинбат шидэх зай гараад ирсэн, 3-аас шидэлт амжилттай гэснээр багийнхаа 8 дахь оноо авсан. За, Баттулга залаа зоонд авч орж ирээд бөмбөгөө тойруулж байгаа. За, Рос дээр хоёр хамгаалагч ирсэн. Цэндаяш өөрөө бөмбөгөө алдчих юм байна. Доор ирээд Баттулга нэг дохиод тогтцоо. За, Цэндаяш дээр Ирмэний хамгаалалт сайн болцсон. Бөмбөн дээр нь хаалт хийчихэж байгаа юм байна. За, Бат шидэх зай гараад ирсэн, 3-аас шидэлт амжилтгүй, самраас Чинбат авсан. Харин Баттулга бөмбөгийг сольчихож байгаа юм байна. За, урагшаа Бэлэг Бандрах төгөөд тогтцоо Бэлэг Бандрах. За, Рос шууд дайрч орж ирээ. 3 зад амжилттай гэсээр багийнхаа 18 дахь оноо авсан. За, онооны зүрх аль хэдийн 10 болон олдсон байна. За, Кори шууд дайраад орсон, солгоо төгсгөлсөн довтолгоо амжилтгүй, самбраас За, Бат авчиж байгаа юм байна. За, Кори Сандерс Жуниор төгссөн, 3 задлаа Дөлгөөн 3-аас шидэлт амжилтгүй, самбраас Ирмүү авсан. За, хөлөөр За, Агван данзны бөмбөгөө авч байгаа юм байна. За, Корид бөмбөгөө өгсөн. За, заслаа аваад За, шидэх зай гарсан. Step back аваад 3-аас шидэлт амжилтгүй, самбраас мөө. За, Дөлгөөн төгссөн, Дөлгөөн 3 задлаад Аарон Джонс 3-аас шидэлт амжилтгүй, самбраас Дөлгөөн авчиж байгаа юм байна. За, тогтсон. Довтолгооны секунд дахиад шинээр эхэлж байгаа учраас тогтоод. За, бөмбөгөө алдчихж байгаа юм байна Кори. За, цугаар орж ирээд тогтсон. За, Агван Данзан. Сандерс Жуниор төгссөн. Кори Цэндаяши эсрэг Step back 3-аас шидэлт амжилтгүй, самбраас Мүр. За, Ирмүү а тогтсон, буцаад Кори өгөөд Сандерс нэг дохиод 3 руу задлсан, Ирмүүн 3-аас шидэлт амжилтгүй, самбраас Аарон Джонс. Зороос Бэлэг Ундрахт бөмбөгөө өгөөд Бэлэг Ундрах зүүн дайрч ороод Мөрт бөмбөгөө өгсөн. Мөр дундаас шидэлт амжилтгүй, самбраас Сандерс авч байгаа юм байна. За, Аарон Джонсоос аваад Гандөөмөр төгссөн. Гандөөмөр step back аваад 3-аас шидэлт амжилт. За, Сандерс ирмээр таслаа аваад Бацалбаа төгссөн. Бацалбаа нэг дохиод 3 руу гаргасан. Буцаагаад өөрөө авчиж байгаа юм байна. 3 шидэх зай гарсан, шидэлт амжилтгүй, самбраас Ирмөө аваад дээш явсан, довтолгоо амжилтгүй, шалдаа. За, Кори мөн залж орж ирээд 3 руу задлсан, Гантөмөр 3-аас шидэлт амжилтгүй, самбраас 3 руу задлсан, Дөлгөөн нэг дохиод буцаагаад 3-аас шидэлт амжилтгүй, самбраас Skyhook хийж байна. За, Кори дээр Росс хамгаалж байгаа. Гантөмөр төгссөн, Гантөмөр 3-аас шидэлт хийж байна Бэлэг Ундрах энэ тоглолтод.. За Слава Кори хариуг нь барих шидэлт амжилтгүй. Амжилттай багийнхаа 65 дахь оноо авсан. За буцаад 7 онооны зөрүүтэй болсон. За Төлгөөн бөмбөгийг маш гоё тасалсан Бэлэг Ундрах. За Кори Эрмүүн төгсөн, Эрмүүн step back аваад 3-аас шидэлт амжилтгүй Самраас. За Бацалбаа доошо Аарон Джонс төгссөн. Аарон Джонс дээр ганц зэрэг хамгаалалт хийж байгаа. За Эрмүүн төрцөө, Эрмүүн 3-аас шидэлт амжилтгүй Самраас өөрөө авсан. За ээлжигээс гарсан гэж үзсэн. Ингэснээр хажуугаас хөвсгөл нэг. За довтолгоо нь 3 секундд Хөвсгөлөөс 3 секундэд л довтолгоо оруулах хүн даалгавар очиж байна да. Сугар цагаа барьсан. За Сугарын довтолгоо амжилтгүй Самраас Аарон Джонс. За урд Төлгөөн би Эрмөө хоёр гараад ирсэн. За Төлгөөн тогтохыг сонгосон. За Гантөмөр 3-аас явуулсан шидэлт шийдвүүлж болохгүй нэ. Өнөөдрийн бараг 5 6 дахь 3 3 шидэлтээ хийжлээ. За доошоо Аарон Джонс тэгсэн, Аарон Джонс гэхдээ нэлээд олоос л бөмбөг хүлээг авчлаа. За 3 руу задлсан Төлгөөн. Буцаагаад Аарон Джонс тогтож байгаа юм байна. За шидэлт амжилтгүй Самраас дээлжигээс ямар ч хамаагүй байдлаар оноо л авах хэрэгтэй байна одоо энэ довтолгоогоор. За Төлгөөн нэг дохиод 3-аас шидэлт амжилтгүй Самраас Бямт. Ямар л маш хурдан оноо авах хэрэгтэй. За Кори төгссөн 3-аас шидэлт амжилтгүй Самраас Бямд орж.